Одоо ингээд зүгээр ингээд гоё ranked match даран заяа. Амар high fun байдлаар дар. Тэг би амар дээр гоцорсон сайн бол биш заяа. Your team is banning. Roam дээр тоглоно, тэг. Уусал roam дээр тоглодог. Gloo авах гэж үзэн, Gloo ban дуулчих юм бол Grock л авна. Gloo угаас бараг ban дуулахгүй матч байдаггүй. Манай XP roam дээр тоглодог хүн авчиж. Юу яач дүү? Зүгээр Gloo юм чи XP тэгээ line аас swap чи дүү. Moonlight. Please pick a Break hero. through the darkness. Sniper ready. Give me a target. Ядаж Gloo бол аван зэ. Энэ line swap шишг юм бах та. Ус өөрөө roam дээр тоглолт юм шүү дээ. The enemy is picking. The heart of Anima has infused me with power. Зээ манай хүн өөрөө XP оног хүрээж By байгаа юм байна heaven's да. mandate. My legacy shall endure. Game sound арайлж. За, айлын корн гөсийн гарцсан болохоор манай кор зөрүүлээ цэбэр авчлаа л да. За, тийм уу ч үлдэл биш л дээ. Манай XP ялъя л гэж н алхал юм шиг байна да. Амар л хүн юм биш. Нөгөө миний матч зааж болоос гоё яаж байгаас. Тийм, Соро мэйлдээ уул. Нэгтээ нэг Соро сүүлд жоохон нэг фаваад тэрнээс ш Сорогоор нэг тоглохоо болцсон. Нөгөө нэг яг Flexing Pro дээр тоглодог. Тэгээд Flexing Pro дээр тоглохдоо тус тусд нь нэг нэг л угийн line тавьсан байдیں۔ Yes. Нэг нэг батраал тоглолтын. Чи Roam, тэгээд энэчнээс Gold, энэ Roam XP заяа. Тийм, Сорогоор XP дээр тоглох бол угийн нэг тийм харагдаад байдгүй зүйл ахтай би бол тоглолтын заяа. А тэгээд Major тоглохоор л гүнээвэр аваад тоглолчдیں۔ А бүр болохгүй бол Harley аваад тоглолт гэсэн юу бүр. Үнэхээр зодیں۔ Ойлгомжтой уус ямар ч edit ийн чадвар байхгүй. Та нарын үзэх бичлэг ямар ч edit хүү байна. Айлын Roman Franco аваад XP дээрээ тамуу зовчлаа. Үгүй яах вэ, тийм үү юм байхгүй л те. Нөө манай pick жоохон damage юу л яачлаа л да. Damage жоохон дутах галах шиг. Маг танда critical өндөртэй батраад авчлаа. Аль болох one shot лчих гээд нэг хүний damage өндөрт. Манай Odette-с бусд нь бүгдээрээ л ер нь нэг хүн дээр л дайрдаг батар авчлаа. Айл бол эсрэгээр айл болох burst damage ихтэй олон хүн дээр л их damage үзүүлэх гээл. Оо, манайх чи угаасаа юу юм байна л да. Belerick, Saber, Odette гурав нэг кланы хүмүүс юм байна. Энэ гурав нэг клан юм байна. Нар хаа гэнэ үү? Хаа яаж уншдаг мэдгүй л техник ингэж л уншдаг л үү дээ. Хамтраад юм ихтэй тоглож байгаа хүмүүс аль хойлгүүдээ Давка чирээрээ манай Давка амра хин ч гинэ заа чи ёо. Өө, Билиат шихүүдээ. Хай. Болоорой, ганц мэйж дээрлэх биш амаа да. Аа, шүү зэцэнийх нь passive ыг эзэлж. Йоо, flame shot авахгүй бол манай энэ Odette бүр яг үхэхний сая энэ зайлаар икалчих юм бах та. Аа, ядаргаатай суугүй. Тоглож чаддаг хүмүүс ингэж идэхгүй угаасаа. Салгалж явж байгаад нэг үхчлээ. Мэжигээ аварна гэж дэлжхэн чад. Энэ яагаар икалдахгүй байгаа юм болоо. Өө чаавас ивидээ иви нэрээ. Амьдрал үзэж яваа амтан байж тээ хөөр хідөө. Өрөвдчлөө. Эш, манай Лислиас гацаад байгаа гэж штэ. Би ямар багт өөрлөгд орж гэж. Найруулагч хоёрыг кадлчих гэж. Дараагийн матчаар рекордлоод эхэлье гэж. Өө, за болоо шүү дээ. Энэ гурав яалт явуул яг яа хийгээд байгаа юм бэ? Гурлаа бүр ping нь 200 байдаг шээ. Шаа биш. Ёо, арай шүү дээ. Нэр ийм юм бас байж болдгоо. А за. Таймлаа, сүртэй хар. Сүртэй хар, манай найзууд их шахах. Тийм. Gloo гээр дөрөв үрчих юм болж ална л та. Энэ дээр нэг гоё тоглохгүй юм л та. Уус нэг оо ашгүй дээ, манайх тийм дөө хоор кор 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 ёо юм хоор гэж шааж ба. Кор шүү заяа. Манай кор аяг аятайгаан төрдөл авчлаа. Гацж байгаа ч retri сайтай хүн байна. Өсгөөл FPS сайтай болохоор утас нь гоё шагаад ах шиг байна л да. Нөө би нэг тийм гоё утастай бол шээ, зүгээр сонирхлоороо YouTube дээр хальт нэг бичлэг хийх гэж үзэж байгаа. Энэ хоёр манай хүнийг алдчихлаа шүү. Би хар бурханлаг оршихоо бол тэр намайг хараад хүмүүс бүр ингээ айгаад цухтаад байгаа хөөхгүй. Аа. Ингээд л болоо, энэ чи амар амархан combo той батар. Ult эн ч cool down багт. Одоо flame shot болохоор багийнхантайгаа нийлж хүн алахгүй бол ганцаараа ална ч гэж байхгүй л дээ. Ээж жоохон ойртолох юм бат. Зөө манай өмөр combo дод ult тэй алаа исэн алаа. Solo kill, nice. Манайх ч харин гайгүй яваад байгаа юм шүү. Би л жоохон сугаараад өгцөн боллоо байсан. Тэг core бол пороо авах шаардлагагүй. Тэр пороо харагдаж л болно гэж. 2 3 тийш нугийн ингээл гүүгээл дэлжигнаал ингээл айлынхандаа харагдаал, айлынхныгаа айлгаал зоонд явж байгаад ер нь тэгэл айлынхан ч болж чаа пороо гэж бодчихин зөө угаасаа. Тэгээ энэ улаан көтөрөн байгаа шүү дээ. Би яг юу нэр мэрийг гоё тийм гоцолсон мэдгүй. Тэгээ энэ улаан көтөрөмыг авчих юм бол нэг эргэн тойрондоо байгаа хүмүүсийг зодохгүйсэн чисээ assist авах боломжтой байдаг хөөх. Тэгээл ер нь зүгээр ээж байгаа пороо харагчид ингээл болоо. Төхөн одоо ингээ сая ингээ айлынхаа хүний зодсны улмаас хүн нь үхэлжлээ. Одоо би зүрэл дахиад чаална. Яа ингээ тамаз алчлаа. Gloo бол юм ядаргаатай толгой дээр нь гарч байгаа л толгой дээрээс нь тийм толгой дээр нь суучаад ингээ сайхан хаан шиг үйлчлээд идэг гоё атар байгаа. Франко хүүгэл гэж үзэж байна. Ult уншчихсан. А гэтээ хоёроо хүлээхгүй бол stack цугларахгүй л те. Мян манай хүн ult дээр орохгүй бах та. Би арай эрт гарчлаа. Fuck, цагаа даруулж чадсан баг. За, nice. Ой, ой. Ой. Fuck. Энэ рекорд гэхлээр салаад амар гацаад нь л та. Fuck юм аа. Тэг ингээд нэг ping сайтай байгаа, тэрний ping сайтад FPS унаад байгаа байхгүй юу? Манай Сибэр айлынхан core ыг аалж барсангүй. Уцроо жоо үлээгээ хөргөөж идэм үү дөө. Би хилээл байгаа. Ямар ч edit хийх чадвар байхгүй. Энийгээр ингээд рекордлсон, тэр рекордтой жигтэн сайхан rank honor ranked game match гэдэг ингээд сайхан оруулчих магадгүй л. Үнэхээр ав ясгүй edit хийх тал дээр л. Гэтэ сонирхол шүү дээ. Тэгээ хийж байгаа сорох байлгүй. Ганцхан ML тоглодог ч л дээ. ML-ээс олон өөр амар олон тоглоом тоглодог. Тэр нь хамгийн гайгүй гэсэн л ML. Түүнээс нэг тийм тоглох тоглоомгүй болчоо. ML тоглосон юм бол байхгүй. ML их тоогийн амар гоё тоглоом тий. Би ч тоглоод нэг удаагүй л дээ. Гэтэл 2 жил л болж байгаа. Гэтэ нөгөө жоохон байсан болохоор тодорхой нэг аккаунт хөгжүүлж чаддгүй. Тийм байсан болохоор л одоохондоо цооломолоо сууг дөнгөж Honor төдий 2 жил тоглож байгаад байгаа болохоос бас олвол алах л байсан үедээ нэрээ. Үү, яа заваан гараад зөө. Ой, өөхөх ёстой бол өгчөө, хамаалга. Ална гэж ивэл алуулчөө. Лист гэм гарнаа яах. Йоо, Крокол авдаг штэ. Яах. Угийн. Grock gameplay харуулъя гэж бодсон юм. Тийм. Тэгсэн чинь гоё л үл дээ. Ингээд үх. Энд одоо ингээд алах юм бол ийм emoji гаргаж болно. Гоё шүү дээ чинь бас. Өдөж мөдөөд багийнхаа үнийг troll тохорол ингэж болж юм, тийм ээ. Emote ууд их гоё шүү дээ. Тэгээ Тамустай duel тэн, Тамусыг бол duel тэд л угийн барна. Намайг бас бардгаа л гэдэм да. Сэбэр ирэхгүй юм бах та. Зайц ирсэн яах вэ? Ирээгүй ч яах. Ингээл ирээл алаач үлтэ дараач. Зайц яри найцаа. Сэбэр зэлээ нүглэх за одоо өөрөө зогтаага найз. Би Сэбрийг өлттэй ах л гэж бодсгоо. Өлттэй байж тээ, тэр энэ харж байгаа тэр нэг одоо энэ манай багийн баатруудын нэг харагдаж байгааз яг тэн дээр ингээд нэг сайн харуул, яг тэр нэг дээд болонд нэг ногоон өнгөтэй марагдаад байгаас тэр ногоон өнгөтэй юм чинь асаалттай байх юм бол багийн ч үний өлтөнд байна гэсэн үг байхгүй юу? Энийг хүмүүс, ихэнх хүмүүс мэдгэл хальтаа. Гэтэ мэдэхгүйд нь зориулж хэлсэн. Би ч мэдээд нэг удаагүй л байгаа л да. Мэн зэн шиг мэдлэггүй гараад тэр хэрэгтэй шүү дээ чи. Йоо, манайх нэг л шаахгүй шинжтэй. За, guys, next record-оор уулзъя дөө хөших. Энийг бичлэг болгож оруулахгүй гэж. За, Зитяныг алсан. Одоо зухтаавал их гоё. За, зухтаахгүй алах юм байна. Манай XP үрээд ирсэн. Зүгээр харъя, Франкогийн жоох оролдъё да. За, гарыг гарыг. Йоо. Тэр Лайла нэр амар новшин хийж жижигхэн hitbox той, тэгээ бүр ёо, би бүр тэр Лайлагийн hitbox үнэхээр үз яддаг. Франко Мранкоор тоглож байгаа үед Лайла авчих юм бол айлаас бүр амар ядаргаатай байд шүү дээ. Hitbox нь бүр ерөөсөө бараг харагдахгүй зөө юу. Hook лээд ахчин л онохгүй, бүр амар ирээгүй. Glue бол ингээ урд нь жоохон өдөс хийгээ явж яхад л болно дөө. Нэг жижигхэн болоо өрчих юм бол tower аас damage авдаг болохоор тэгээд бас болно. Одоо regen ээ дарчмаар байдаг. Энэ яхад нь шатаагаад идээч. Авраарэ. Тэгээд зүлтер инжнээс гараа авчил. Амаа нөхөө ойлгохоо. За нэг. За, nice try. Lord зодохгүй. Уул Lord зодвол зодох л айлаа. Манай хүний тоогоор илүү юм чи. Мэш доогоор 2 tower авчвал манай Одитинд яагаад Тамаас duel тэд байгаа юм блаа. Эж өлтөн дарсан. Өлтийн даруулсан юм болоо Тамазын. Даруулаагүй юм шүү дээ. Тийм шүү дээ. Тэгэхдээ манай хүмүүсээс жоохон хол өгдөө залуу. Йоо, энэ Тамаз бүр үнэхээр жаргацсан хөгжсөн байх штэ аа. Би тулдаал аллаа нэрээ. Гэ би ч штэ. Glue тулдаал аллаа. Аа. Тэгээ энд ингээд Мя push лээд байгаа байхгүй. Мя ингээд доогуур tower өгөхгүй эсвэл Lord зодчих уу гэж Мяар одоо тулан да. Ардаас нь хөөжиж байгаа алан да. Энэ ямар ядаргаатайс ингэ үлтээ дараа цутаа шүү. Би хэлэхгүйрдээсэн бол энэ яг алан л дэх шүү. Алга болонгууд нь дааж алга болоод уралтаад гүүгээ шааж байгаа юм чи зүгээр. За, nice. Сайхан сайхан kill байлээ. Одоо би Honor-ын юу тоо 35 таа байгаа. Энэ season дээрээс нэг 50% хонголт орж байгаа юм. Glue бол алан л гэж бодож ивэл үлтэй айл бол харамгүй дараа л хэрэгтэй заяа. Өөсөө үлт нь 3 секунд, ихтэй л 5 секунд заяа. Тэр Мя ардаас бүх сухаад байна. Flame shot шидээд assist авчи. Энэ нам hook яа. Тэгээс одоо гарахгүй л. Одоо Lord авчвал болно. Манай core ээж яхад дагаа өгцөн байх юм те. Айлын core төрж байгаа юм болчихё л эслээ. Айлын blue н төрж байгаа юм байна. За, blue дээр нь Q лэнэ. Яахан. Тогсны хожихын төлөө тоглоно шүү, залуус. Чаавасаа миний энэ хийж байгаа үйлдэлийг нар pro үйлдэл вэ? What the fuck, man? За, nice. Вэш. Хээ! Аа! Шибал. Йой. Нэр би тулдаал амьд үлтэл. Мяа алга болсноо. Tower таа гараад ирэл ямар өмхий байна дээ. Чинаас на гарч ирэх үү? Гараад ирлээ шүү дээ. Гараад ирүүл ална шүү чамайг. Аа! Fuck, би Леслиг recall т гэж бодоагүй ба. Манай өө нэрээгээр recall дж байгаа ба. Намайг ихтэй recall тгүйсэн бол дуусчихсан биш магадгүй л дээ. За. 5 kill тэй 12 assist тэй 5 өгцөн ч шиг. Би хэлээ л байгаа, тийм гоё сайн биш ээ гэд. Йоо, бүр бичлэг рекорд эхлүүл 16 минут болсон биш. Энийг edit лэхгүй ороод 20 минутанд хүмүүс үзэх болов гэж. За, ийм л хийж байгаа хүмүүс чи 20 минутын дараа 20 20 видео хийцээ оруулдаг шүү дээ. Минут нэг. Тэр чи би 20 минутын зүгээр нэг биш, нэг видеоны хийцээ оруулаад тэгэл дуусчих. Тийм мэдлэгтэй ч тэгэл map аа хараад гоё тоглож итл болд юм дөө. Энэ зарим тоглолтууд итгэдэг тэгэхээр хичээгээд хичээгээ болохгүй, хичээвэл бүх юм болно гэж яагаад гэдэг гараад бол зүгээр салаавчдах үү. Доогоороо нэг tower алдчихлаа л да, гай болж. Ой, режин дарц багт нь лорд нэгаа яаж дэлбэрч байгаа болох ёо. Зэтян, зэтян, хоёлаа уулзъя, найзаа. Чамайг нэг ингээд алдчихъя, найзаа. Зогсчих юм уу гүлэг минь чи. Маа маа гүлэг. Чи яах ч вэ? Яаж амьдраад байгаа вэ? Яаж андуураад байгаа юм бэ хамаа? Нэг Gloo гийн томдол Gloo д ер нь дээр чи мордчих юм бол бараг хөдлөөд хэрэггүй зөө. Хөдлөх юм бол наа чи гай болно шүү бүрөө. Яг тэр нэг нэгдүгээр skill рүү гүйж ороод өө мо тарган биз. Энэ хийж хатанд Франко тарган ирнэ майр ордон гүдэг тий. Одоо энийг ингээд энд нь цааш наруулъя та. Таалал төгсдөө Франко минь. Миан явж шít. Өө, өлтөд очлаа. Франкотойгоо хамт өгөхмөр исэн юм бах та. Би бол энийг алвал ална л та. Жохо өрөвдөөл, би энийг алчих юм бол чаавас багийнх нь Максимингүүд ифэлж барахгүй шүү дээ. Ийм л тоглоно гэдэг чинь сайхан сэтгэл өгөх байхгүй юу? Аа, яг тэр алж барахгүй гэдэг тэгж энтертэй. Сарай муухай хэлчихлээ. Гэтэ яах вэ? Тэр Гүсионыг очиж алахгүй бол болохгүй нэ. Чи яаж давраад байгаа юм бэ? Сарай л давраад нөгөө юм айл. Маа лорд гэж харсаж ялан чамаг. Хохин. No, бисэр орцоо. Recall тара, recall таж, recall таж. За, гайгүй ч юм уу. Гайтай байна. Recall ти айл хийж яхад лорд авчих юм а, fuck. Энэ бас нэг талаараа цөмлөлч юм тийм ядаргаатай байхгүй бис ёо. Slow push тэй их нь харахгүй. Би ямар эргүүн бэ, сая slow push тэй их нь харж агаад дайнддаг үжи, fuck. Лесли энэ манай энэ одит яг өөрхий гацаад байгаа гэсэн ойлгож ил дөгтөөс жоохон жахан pro тогломоор шүү. Манай га Saber гацж байгаа гэсэн бас тийм ээ боломжийн character яваад байгаа байхгүй. Манай Лесли эт хоёр л бас ганган байна да. Франког нь барьж аваална гэж байх би гөөцөхгүй л дээ. Франког нь алыг гэсэн чи арай л Франко таргадаад нь л да. Дээр нь мордох гэсэн чи хүзүү дамтай болохоор хүрхгүй байна. Яасан ч энэ дэр өө айл чи нэрээ лорд авч. Манайхан тэр за болооч дээ. Өө, тэгж үхмээргүй байна. Fuck. Би гүсшөний нал, би гүсийн нал, би гүсийн нал. Одоо тэр доотлоо. Би л биш сэвэрлээ. Энэ доотлогын tower ыг алдчихсан уу? Fuck. Tower зодхоо ойлоо чи намайг зодмоо хар үхэж одсон шивэртэй лаларнууд минь. Шивэр нэрээ үхчихсэн болов уу шүү. Нэр сонь утгагүй юм яриад тий. Утгагүй шараадан дүр гэдгүй дээ. Бич. Би жоохон бороо юм ицсэн шүү. Энэ одоо ингэ наа дагуулаа бүр тавлгаа явчлаа заваа point. Хохин. Энд чи манай Лесли заяа. Мэдхгүй л юм да нэрээ. Та нар манай Леслиг ямар бороо байна бэ гэдэг. Ээ, хайр flicker за хохин ч юм уу. Даамж дэлж байгаа юм. Йоо. Алан да. Би яахгүй. За хожигчлөө. Лесли дээр хүчтэд би дэрэг тэрээд хүчлээ. Йоо, пицт боо. Fuck ра. Ямар балаа юм дээр алдчваа. Энэ билэрийг ёо fuck. Билэрийг одит хоёр зайлаа. Бичнэ биз та. Мэж XP 2. Зайлаа бот алууд. Намид дээр чи орлоо штэ. What the fuck л та. За, модит ультаараа энэ wave ийн цэвэрлж, энэ wave ийн цэвэрлж. Тэр Saber-ийн яг юу хийгээд байгаа юм болоо, fuck. Ult аа дараач, ult нь байгаа юм биш дээ. Йоо, за овоо доо нэрээ. Нэг удаа ч гэсэн хүн шиг ult эл гаргалаа да нэрээ. Би Зитяны налан заяа гарчээ. Би Зитяны налцсан. Би зүрүүлж очоо би бүр тэр тамаас мамазыг ч алан за. Үхсэн энэ юм уу тамын хаан шат өөрийгөө. Энэ пиццтэй бол миний хувьд бол тамын гөлөг заяа. Өө, тамын нохоонууд минь өө. Бити манай хүмүүсийг зодоод та маш шээснүүд юм уу? Хонцын шээснүүд юм уу? Гоё. Энэ пиццтэйг би алнаа заяа харжээ. Хөөй! Хөөй! Мо тарган новш минь байж! Аа! Сука, блядь! Ээш пистоош. Яг харин яг ингэж байгаа хөөхгүй да. Энэ билэрэг милэрэгийн senior title нь бол бүр шаал худлаа биз дээ. Энэ senior title тай мэж ямар арчаагүй юм бэ? Биз та. Завхан гişэ. Завханд угаасаа билэрикээр тоглодог юм байдгүй хөө биз та. Тэгэл энэ юмсан юмд гайгүй title д яваад байгаа. Өө, ашгүй цол асаагүй шүү дээ. Огтол хожигчлооч хожигдсан гэж цол асахгүй байх нь хамаагүй ш. Чи хожигдсан гэж цол нэмсэнгүй шүү дээ. Шү. Даварцсанаас хожигдсан гэж цолоо нэмүүлэх гэдэг шатсан. За. Peace.